Сайн байцгаана уу? Хаврын сайхан өдрийн мэндийг та бүхэндээ хүргэж байна. Тэгээд бид бүхэн ээлж тосоор шинэ дугаараа та бүхэндээ хүргэхэд бэлэн болж байна. Тэгээд манай энэ студийн одоо энэ гэрэл техник бүх зүйлийг бид бүхэнд боломж бололцоо олгож байгаа. Univision, Unitel-тэй маш их баярлалаа гэж хэлмээр байна. Ингээд энэ удаагийн манай зочноор хэлж байгаль маань оролцож байна. Сайн уу? Хай, сайн уу? Та бүхэнд өдрийн мэндийг. Баярлалаа. Хойл орж ирэв мэдлэг үү те. Дөнгөж та ярьсан бол хөөх чи яасан бай халуун гартаа. Би ч бас өлийн дөрвийн ажилтнаг үү? Гэхдээ та бодог байгаач тэндээ би өмсчихгүй яах вэ? Яах юм бэ? Амид дэж дэгдэв. Нүгөө гараа өгдөө. Солин дөрвний ажил ирнэ болохгүй л агаар санагдаад байна. Мангар дайлдуулсан тийм. Солин дөрвний ажил гэснээс нөө лавгаах маань гавьяат болсон. Харин тийм гэсэн айгүй сайхан баяртай мэдээ хэлээ. Тэгээд бүх одоо тий урлагийнхаа болон сонгодог урлагийнхныхаа өмнөснөр лавгаах та бас баяр үргэ. Яг үнэн. Би чинь зөвхөн тэр дөрөвнөстэй сарнаатай очиж ингэж талбай дээр өглөө шүү дээ. Аа тийм үү? Тий. Сайн талбай дээр очиж ирсэн юм уу? Тий. Талбай дээр очиж. Тэр дөрөвн сарнаа хэд болж байна? Эсвэл ингэ тэр дөрөвн сарнаа нэг 60 70 мянга болтой юм билээ. Гайгүй юм шүү дээ. Тийм. Гэхдээ тэр дөрөвн сарнаа миний болохоор айгүй гоё од модтай ингэж хэлсэн байхгүй дотор ингээ сэрэг түнс ингэж шигжиж хэлэх юм бол бүр тэр чинь бүр 200 мянга болох байлгүй. Гэхдээ яг ингэж 100 ширхэг сарнаа чинь 100 хэр их тааш шүү дээ. Тэгээд яг ингэ байхлаар том болтой юм билээ. Тийм үү? Тэгээд зүгээр саяхан бас бодчихлаа нөгөө Мартин амнаар найзуудтай ээж мэжтэй цэцэг авах гээд дээр үт чинь бид нар бараг 500 төгрөг өрчлөө 1 ширхэг 1500 гэдэг. Тийм 1500 шүү дээ. Сая чинь 1 ширхэг сарнаа цэцэг 3500 лээ. Тэгээд 10 ширхэгийг авсан чинь 35 болоод дахиад нөгөө нэг баглаа болт нэмэгдээ ингээ үнэн явчихар нь би бас дотроо бодчихлаа. Хайртай хүнээ баярлуулъя гэвэл залуухан оюутан залуучуудын хувьд хэцүү болцсон юм байна. Хэцүү болцсон юм байна гэж бас бодчихлаа. Тийм. Би ч тэгвэл ойр дээрээс сарнаа бэлгэлээгөө. Би цэцэг авсан чинь 5000 гэж хэлсэн шүү дээ ширг. Тийм үү? Бүр үнэхээр. Юу төрөөс өндөртэй болохоор тийм. Чи хайгуу төрөөсөө гадаас авсан байсан байх шүү дээ тийм. Тэгээд уушаа зачихгүйсэн амар зүгээр. Сонин сайхан үүтэ хаагуур яваад байна. Хоттой байгаад байна уу? Гадагшаа тэтгэж яваад байна. Оо, сонин сайхан ихтэй. Би чинь сая өнгөрсөн 1 жилийн хугацаанд Хүчмөчин коллежид ажиллалаа. Оо, за юу хийсэн бэ? Тийм, маркетингийн албанд. Тийм, яг төгссөн мэрэгчлэрээ Хүчмөчиг төгсчөөд би чинь дараа нь өөр бас бизнесийн чиглэлээр сургууль төгссөн. Тэгээ тэрнийхээ дагуу бас сурсан мэдсэнэ. Сургуультаа, төрлөх сургуультаа одоо хэрэгжүүлээ гэд нэг жил ажиллалаа. Сая тэгээд олон улсын төгөлдөр урчтын уралдаан бас манайх амжилттай зохион байгуулад олон улсаас олон хөгжимчд ирсэн. Тэгээд нэгдүгээр харин Хятадын Шанхай хөгжмөний сургуулийн одоо оюутан төрүүлсэн. Үгүй ээ. Саяхан тийм ээ л одоо. Үгүй Монгол тэр чинь баахан Пошод ирсэн байсан тий. Тэгээд сургуульд нь сургуулийн нэрө Пошод болох юм шиг байлаа тийм үү? Тий. Пош элчин сайдын яа Монгол улсад байхгүй зүгээр бүгд нарт Хятад ард улсад суух Монгол улсыг хамаарах тийм юм хамтарч ирсэн юм аа тий өөрөө ирээд тэгээд яг гол энэ уралдааныг санхүүжүүлдэг дандаа ивент дэгдэг юм аа тэгэл ятад охин төрүүлсэн юм байна шүү дээ тий үгүй үгүй ятад нэг авьяасаар л өстэй 16 настай хүү төрүүлсэн тэгээд шүүгчт маань пашаас нэг шүүгч орсоос нэг шүүгч шанхан хөгжмөндөө сургуулаас шүүгч манаас монголоос хоёр шүүгч байсан тэгээд 5 хүний бүрэлт хүнтэй тэгээд энэ дэр бол одоо маргаангу авьяасаараа мундаг нь Тэгэхээр хари халах байгаагүй гэж байна. Хүмүүс жоохон тэрэн дээр жоохон эмзэг хандчихсан Монголд болсон олон улсын уралдаан дээр ингээд хятад хүмүүс. Үгүй ээ, авиасаар л байвал одоо яа. Тий, спорт урлаг хоёр бол хари халах гэж байхгүй одоо яа гэх үү. Тэгэл ийм ямар ч гэсэн хамгийн сүүлд хийсэн том ажил гэвэл энэ дээр ажиллаа та. Чи чи бие тоолд үү? Би бас хийлээ. Чи бас бие тоолд үү? Хийл гэдэг үү те. Селеси хийл тоглоог байлзэрэг бодож байгаа. Амар удаж гин өө айгуудч. Тэгэл ямарчлснээр хаяа нөгөө хийлээ гаргаад бас салхиоруулаад тэг жоохон гам уншаач ч юм уу мэддэг хаяа тоглоод ч юм уу тэгтгэл тэг. Энэ урлагийнхан дотор айгуу сонин шүү дээ. Манай да ялангуяа энэ дууны урлагийнхан дотор рок pop дотор бас хийлчт. Олон байна тэг. Номко ч бас хийлчин тэг. Номко хийлчин байна. Энэ ба хийлчин байна. Сели хийлчин байна. Болт хийлч байна. Оо тийм байна. Дандаа лагуу сайхан дуулдаг хоолой гоётой хүмүүс л байгаа юм тэг. Тэр дундаа энэ багийн хийлт болохыг харах юм бол чаа. Би ингэ сайхан тоглох штэ. Гитараас тоглохгүй. Тоглосон шүү дээ. Тэ чи бас хийлч тоглох нь бас ятгах штэ болчихно тест. Ятгах сорё гэж бодож байгаа. А байгаль юу юм бэ? Хүнтэй гэрс нүү. Хараахан амжааг байна. Синглэрээ өргөж. Гэрлэх байх.
Хизээвэ гэж. Одоо тэрийг таач мэдхгүй байна. Тэгэл. Найд залуутам. Одоогоор бас байхгүй. За энэ дэшин дэшлээ би таач. А байхын. Сарын чанартай байх. Усны дугаарыг нөхчий гэж бодож байна. Маа байгаль маань ямар го залуу сонирхдаг лээ. За тэрийг энэ дээрээ яах. За тэрийг энэ дээрээ яах юм бэ? Тэгэл. Тэгэл чи гэж яах юм уу? Маа нээс нар дундаас жоохон бас гэргийн хайж аа бас атаан залуу байга шүү. Орон мороо жоохон суух юм уу? Яах юм бэ? Маань нэг жижигтэй яриад. Гэхдээ гоё. Чиг дэвтрүүлэг гэж бие бариад ч юм уу ингээл юу яагаадрах юм бол гоё хөгжихгүй шүү. Чи зүгээр яг сайхнараа өмнө ингээл яриад явчихвал зүгээр. Та хоёр нэг уралын бодлого авсангүй. Яг би тэр хоёрыг яагаад нэр батцсан бэ нэ? Нэг нэг сүлийн тренд болж байгаа өнгө. Тий. Тийм болохоор тэгэл модо дагаал. Би дараадлаа бодчих суучихгүй. Голд нь гурал бум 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 бум. New Star-ын ялханд орсон байхгүй юу? Тийм үү. Тэгсэн чинь ингээл нөө бид нэрээс нь одоо ингээл оны одоо азтай азтан шалгаруулал. Тэгсэн чинь битээр бүр амар азан шоваасаа хоёр нь болоод $500. Тий. 500 долларын их хожоод хоёулаа бүр тэр оройчгоо баярлаа зүстэй нэр. Мөржилстэй битээр таймер ивэл бүн охинэ гэж. Сэлэг чи хин суглалаа. Намаг болохоор нөгөө инх маллахын хүү. А тий хүн суулсан чи лайцсан. Битээр яг ингээ зэрэгцээ суутсан. Яг миний нөгөө агүй сэлинчээ суугаад би ингээс ийшээ дэг яхаа суутсан байсан. Тэгэл би сэлийг харахлаар за намайг суглаарай гэж ингээл айгүй ингээл. За үгүй бидээ гэж гисэн чин эхлээд 7 би эхлээд 10 гэж суух тий. Үгүй эхлээд 7-ыг суулсан. Тэгсэн чин би за яг нэгээр зөвлөөдөө гэж одоо байж байсан чин 7 байгаагүй тэр хүн. Тэгээ дахиад суулсан чин 8 гарч ирсэн амирсан нэтс. Тэгээ дахиад тэгэл бүүн баяр болол байжсэн чинь дэг яах за байглаа мэдөө гэлт хэрнэ. За яста таныг сугалнаа гэж сугалч амир дэг яах сугалч. Бүү улаа авилж явсан шүү. Би хараа би азтан болонготой шууд ингэ илгэсэн чинь байглаа намаа гэж гашраад сүн чи би байглаа. Чи нэг дэг харуул да. Биднэрт намаа гэдэг сэлэрүүд чи чинь дээрдтэй. Сэл хичээн шүү. Тэр хөдөө явсан гэсэн тий. Харин зөв ямар ажиллаар яв. Сайн шанд явчаад ирсэн. Тэгээд манах ч бас нөгөө гэр бүлийн бизнестэй. Тэгээд үе тийм үү? Бас бизнестэй. Тэгээд ганц би. Тэгээд бас айтайхан. Хил тоглоч нь. Йоо. За. Өөр юм ярьда. Тэгээд гэр бүлийн бизнес жоохон том дөө. Хөдөө ажихын чиглэлээр юм уу гэр бүл? Гүү манах аа. Тэгвэл тийм юм байна. Өөр яриулсан. Нилээ та малтай. А тэгвэл тийм юм байна. Юу нэг нэг зуднаар яваад гэн. За тийм ч гонц сэт биш н өөр юм яри. За ярих чинь шүү. За за. 5000 гараа төл гэж бодлоо. Ер яг хөө манай нэг өвөө эмиг нутаг. Тийм тэгэл тэр нутаг руугаа гэл аав ээж бид нар нэг уурхатай. Үгүй эхгүй. Жижиг хэмжээний үйлчлэгний төв тэнд хийж байгаа. Тэгэл тэрнийхээ ажиллаар сайн шинтэд байж байгаа гэдэлээ. Сайн шинтэд ямар хөн хүтэн байна уу? Лахан байна уу? Уу яг одоо нөгөө хаварчин гой их хэцүү штэ тэ нөгөө айхтраа амир шуурхтай. Арай л уулц муулц гэдг шиг нь биш ста. Нүдгүй шараа шуурал тэгээ. Зүр нүдгүй шараа шуурал. Гэр бүлээс сэтүүлээ. Би гэр бүлээсээ гурлаа хоёр. Одоо үйлчлэгийн төвч одоо яах юм хөөе ингээд би одоо шигтэй суучлаа гэж бодё л да тэ. Үйлчлэгийн төвч одоо тэр гурав яах юм уу? Ээж аа бас орж ирээл ингээд заваараа л ингээд яах юм уу одоо тэр талаараа жоохон тодруулаач. Яг хүнтэй суул хин нь юугаар хариуцах ингээд л. Тэр үйлчлэгийн төвч чи яг аваад байгаа юм уу? Чи гардаад байгаа юм уу? Тэр ихч мэгч чинь ингээд байгаа юм уу? Тэрийг нэг жоохон манай үйлчлэгчдээ тодруулаад яриач. Ээж аа гартаад байна уу? Тэр үйлчлэгтэй манай гэр бүлийн бизнесийг ерөнхийдөө манай ээж баг дуу хоёр хийдэг. Аа бол ерөнхийдөө ямар ч хамаг болох юм. Тий, аа бол яг хоо мэдээч манай авч нэг мундаг инженер чиглэлийн хүн тэгэл гол ажлуудаа хийн. Тэгээд манай том дүүч энерж ерс орст ажилладаг. Дүүл гайгүй. Дүүл өөрийг зулгаад авахгүй мэт бид эрэг те. Дүүл өөрийгөө л авчин. Аа инженер дайжгүй бас те. Бас инженертэй бол ярил гацчих. Хамжийн те. Ээж бас чанга авах нэ. За. Юу юм бэ? Хойл ингээ түрүүн юм ярьжсэн нөгөө зар мар гал хойл гоё тоглоал яриад байна. Чөөрхөн уцаар ер нь сонь ч юм уу юм радио телевиз зар өгч үзсэн. Үзсэн. Нилээ дуу. Хамгийн сүүлд одоо энэ хөгжмөгийн коллеж эсэлтээр зар өгөөд баларсан уу? Йоо, станера өдрөж шинж утас дуурна. Тэгэл утсаа авангад хамгийн сонь хүмүүсийн асуулдаг асуултууд заримдаа баг тэрүүгээр ингээд нэг юм анигаа шиг юм хийчихвэл баг. За би чамруу яри залгая. Хөгжмөгийн эсэлт юм ба штэ. Аа байна уу?
Эсэл тавж байгаа юу гэж. Эхлээл би байна уу гэж тийм байна гэхэр хөгжмөжийн коллеж гэхрөө тийм байна. Та ямар асуудлаар ярьж ин хэрэг тамаа сургууль гэж эхлэн тийм ихвчлэн тийгэл айгуу сэнсэний бас учраас тийгэл зарим нь жишээ. Жишээлбэл ингэн байна уу гэж утсан гоо. Энэ соёл урлагийн коллеж үг. Холио тийм. Тэгэнгүүт нөгөө заримдаа би ингэ нөгөө хүүхдүүд энэ төр ярихлаар тоглол. Соёл урлагийн коллеж гэр тийм сургууль байхгүй гэж хацаад байчихна. Буцаал оцсон цай гөхөр. Тэгэл гих мэдчлээ юм. Хөгжөлтэй хөгжөлтэй юм уу тийх байд. Тэгэл танаа сургууль хаана нэг ингээл тэгэхэр 11 дэх хороолт та хятад хэлчинтэй яг залгаа манах байрлаж байгаа гэхээр миний хувьд хятад хэлчин хаана нэлээ гэж хэлсэн цай. Монгол хэл сургууль нь хаана нэлээ гэл. Тэгэл бүр бараг л та 22-ын тавчгаар ороод бараг бүр энэс даваад. Тийм. Энэ тэт хөгжөлтэй хөгжөлтэй юм айгүй их асууд шүү дээ. Өчнөөсөө гарах гэж байгаа гэдэг үр ярьж байгаа нөгөө. Гардыг үгүй. Би одоо зөв төр хугацаагаар чөлөө авч байгаа. Үйлчлэгнийх гэдэг одоо хоёлаа цааш нь явуулах нь шүү дээ, тийм. Хөгжлөө их гэж байгаа. Чи яагаад тэгээ зар хүсэв? Яагаад зар хүсэв? Уу энэ чинь сургуулийн юм. Ганцаарсан юм уу юу? Ганцаардаад нөгөө нүнээс салаад тэгээ зүгээр ингээд хүмүүс найз нар хоорондоо уулзтаад ингээд хүмүүстэй танилцсан байх болдгоо. Ой нэ зар өгнө гэсэн. Хат өөр утгаар одоо тийм байна. А тэгээ зар өгсөн бэ? Газар мэдээ санд хайрцгалж байгаа гэсэн шүү дээ. Ганц би. Сэтгэл таяр. Юу дээр би юунийг ер мэдгүй. Тийш бүр багасаал. Вайн гэсэн таяр хондо. Тэгээ вайн гэсэн. Энэ нөх уу хоо энэ нөх уу хоо. Хойлол их өөртөө. Араа ихч бид нэрэ сэтэж явах их уухгүй. Араа ихч үү ихч үстэй тий араа. Цаарик ихч болохоор заавал их уухантай явах тийм аа. Тийм байдг юм уу? Тийм юм байхгүй шүү дээ юу гэж. Чингисаач айгүй их уугаад гэсэн болохоор би тэгж чадахгүй. Нөгөө идэл их уугаад гэдэм да тий. Битэр ухаар 3 4 төгөд нь. Хойло түрүү ярьжсэн. Чи юу н хавуул авч үзсэн үү? Үгүй. Юурээс ганц чавуул авч үзэж хүнээс. Тэг. Хавуул өгчсэн үү? Үгүй. Юусе. Тийм шаардлага гарч байгаагүй юм би чинь. Нийгмийн бузар булаа болгож байгаа юм чинь тэр вэ шүү дээ юусе. Чи юу тахуул авч байгаагүй. Тахуул авч байгаагүй. Тэгвэл би энэ тэнд ажиллаж байгаагүй бол тахуулга ямар ч боломжгүй. Зүгээр үнэ болох, үнэ болгоч л гэж намайг хүмүүс уцтай гэхээр авилт зү тэ. Дуулаач гэж. Нэгэнт тэр дуу өчнөө хүнээс ингээд худалдаж аваад тэ мөнгө төргөө зараад айгүй өндөр үнээр боссон дөө. Айгуу баг үнэр ч юм уу те 1-200 мянгаар дуулаадаг өчгээд харасаа айгуу хэцүү байв. Сэлэ тэгдэг үү ингээл шин жил төхөөл ямар нэгэн баяр наадам төхөөд ирэн амар олон ах ихчтэй айгуу их найз нөхдөд болчдөг. Тэгэл хүүе байгалаа мэдээс чи нөөс танжээ нөө хуучин аавынх нь ажлын газрын нөгөө тэр юу баг нөгөөтэй санахсаар л голор март таа за тэр яах вэ гэхээр ингээл ингээд юм нөгөө биднэрийн юм заримдаа зүгээр л ингээл гадаа явж идэх хүмүүс шиг юм харцдаг. Жишээлбэл ингээд би нэг зарим тохиолдолд нөгөө иймэрхүү байгуу дургу саяхан нэг газрын тоглолт болох ч байгаа гэдэг. Залгачийн талаас чинь 5 цагийн үед ярьж байгаа юм. Тэгээд манайх ингээ 19 цагаас үйл ажиллагаатай ингээд та тоглооч ээ гэдэг хэлэр нь уучлаарай чи яадаж надад нэг өдрийн өмнө мэддэгдээгүй. Тэг би одоо ингээ ажил дээр байна 19 цаг гэхээр амжихгүй ээ гэхэлэр манай нөгөө нэг яах гэжсэн тэр байхгүй ч гэдэг юм уу. Эсвэл ингээсэж гэдэг юм уу. Хөөсөнд явчих гэж байгаа. Ер нь нэг тиймэрхүү хандлага их байдаг шүү дээ. Урлагийнханд тэгээд айгүй их юм завтай л гадаа ингээл явж байгаа юм шиг боддог те. Шин жилээр бол юу сүртэй дайраал гарч ач гэл. Тийм зүгээр л жаах бензин юм уу ахвтэ. Тэргээл. Айгуу надад бензин юм байна. Тэгж яаж. А энэ дэшрэнд бас өдгчтэй бас хандаад хэлгээд шинэ жилийн байрын захиалга авч байгаа битээ. Хамт хөтлөж байгаа. Тэгээд Селиман дуудвал чин би бол амар гоё шинэ жилийн хөтлөж чадна гэж өөртөө аим. Манай байгалаас тоглолч нь гэл. Байгалаас манд тоглолч нь. Орлогын хувь бол мэдээж 70 тий 10 10. Өхтийн цөмөрөө нэг голынхаа фонд руу хийжтэй тайцгаа. Та яг болно бол найз юм чинь тий. Сам бүрдүүлэн тий. Аа чи сайн бодож байгаа тариалаа. Чи ч гэсэн тий. Яна атас давнахуу дээр зармар гэ төрөөст нэр аяга. Гүг унахгүй юм. Улаанбаатар хотод зочд бодлоор орж үзсэн сайн бодоорой. Би бас эвгүй юм ярьж магадгүй шүү. Үнэн юм ярьж шүү. Зочд буудал нэртэй байшин бол зөндөө байгаа шүү. Тэгтээ дотор нь өөр үйлчлэгээ явуулдаг. Тэгэл тэгэхээр чин ордол хайр ресторан нүүлсүүлэх гэж ч юм уу чиний машины бодлого юм дандаа зогсож байгаа байхгүй үйл явдал болж байгаа. Одоо тэтээ ерөнхийдөө Улаанбаатарт чин зошт буудал дотор байрладаг ресторанууд үйлчлүүлэхэд их тав тухтай байдаг болсон байна шүү дээ. Тэ мэдгүй мэдгүй уучлаарай. Тийшээ хийж болно. Реклам шууд реклам хамаагүй. Одоо би бол корпорейт зочдуудын хоёр давхрын чермингер ресторанаар үйлчлүүлэх дуртай. Тийм Улаанбаатар зочдуудын нэг давхрын кофе шопын кофе тааллагддаг гэдэг ч юм уу ингэдэг нөгөө
даа ялангуй урлагийн чинь бид нар чинь үйл ажиллагаанууд хөвчлэн л тиймэрхүү газруудаар төчтүүд л илбэг болдог шүү дээ. Одоо жишээлбэл энэ Best Western нэ шүү дээ, тийм. Мэдгүй юм мэдгүй. Хуучин нар туушин гэл байдаг байдаг. Яна битэри нэг левел айгу өөр юм байна. Орж байгаа одоо битэри орж одоо чиний цаа хоол иж байгаа газрууд нөгөө нэг юу штэ Сэлиа. Тэр нөгөө гоонц дөрөөр хоол гэж байгаа. Чиний нөгөө нэг өөртөө буудлын газар штэ. Хойлол чимэгүү л сууж байгаа одно. Тоглож байгаа шүү. Манай сургуулийн цайны газар сайгүй зүгүр шүү. Тэ шард. Аа шууд манай левел рүү гинт ороод ирдэг штэ. Баглаа. Гинт манай левел рүү чи бүгд ороод ирдэг штэ. Миний бүр гайхсан гэж. Байгаль гэж бичих чинь одоо миний үед бол зөвлийн тэмдэгтэй бичдэг байсан байхгүй. Одоо чиний нэрэндээ зөвлийн тэмдэг байд юм уу байд? Зөвлийн тэмдэг байгаа юм яа. Яага байд юм бүгд та. Чамд юу нэр таалагддаг вэ? Нэр таалагддаг нэр. Чи өөрийнхөө нэрэндээ дуртай юу? Гэхдээ тэгэл одоо мэдээч өөр нэртэй хэсэн бол би хаач явж явах байсан. Тэгээд одоо ямар ч хэсэн сэтгэл хангалуун амьдарч байгаа учраас хүний дуудах нэрнээс их бас учиртай байдаг баг. Тэгэхээр сэтгэл хангалуун байна. Тэгвэл ингэв гурлаа би биндээ яг тийм харж аваад нэг гоё нэр хөөж үзэх үү. Тэгэл та өөр нэр те. За эхлээд сэлээд нь штэ те байглаа өгөн зэ. Дараа нь би сэлээд өгөн. А тэгээд сэлээ иргүүлээд байглаад ингэж ингэх маяг. Хөө та хоёр хоёул надад өгөх юм уу? За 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 ингэж ингэж эхлээд байглаа. Сэлээд өгөн зэ. Би чамд өгөн. За тэгээд за чи байглаад. Чи хамтрагчаа чи ингэвэ чи ёо. Чи ингэвэ хамтрагчаа чи ингэвэ чи. Би тэг ингэж ярэж зэр. Зам хорлоо энэ төр гэнэ. Би нэг тэр ордоо. Би шинэ хэнэ төрөд ирсэн яаж мэдчихнэ гэж. Чиги одоо чи надад аа. Чиги одоо чи надад. Чамд ямар нэр хөөе би тоглоод яг гол нэр өгөх байх. Гол нэр өгөх юм уу? Зам чи яас тоглоомд өгөх юм бэ? Гэвэл яах вэ гэж итл өгүүлчих юм аа тийм. За. Гадаа сайн мэдхгүй байна. Нэг тийм надад залуучууд ч юм болохоор нэг тийм шууд ингээ утгатай үг нэрнүүд дуртай дээ шүү. Би болохоор юм сони юм төвд мөвд нэр нь дуртай шүү. Тэр нь илүү гой санагддаг. Жишээлбэл манай найз охиныг гончих сумлаа гэдэг байхгүй юу? Оо. Тий. Тэгээд яг тэр чинь ингээ цаад утгаараа ингээ хөөхлөр их гой гой утга гарлаар та утгатай тийм нэрнүүд гэдэг юм байна. А гэхдээ л хэцүү шүү. А тэнцэс манай их нэр гочих сумлаа. Гэхдээ ч нэр. Одоо очих үед бол илүү өөр гоё хүлээж. Яг хөө бид нарыг нэг жоохон бахад те. Анх жоохон бахад бол сонир байсан бол одоо бол хүмүүс их ямар гоё нэрнүүд хүмүүс өгөөд илүү юм гоё хүлээж авдаг болсон шүү дээ. Да янжин лам мам гэдэг нэртэй эмэгтэй дээр үед бид нар мод иргэжил байгаа юм байна л да те. Мод иргэж байгаа юм зүг бид иргэж байгаа. Мод иргэж шүү дээ. Миний адлаар зөвхөн моднаас илүүтэйгээр хүмүүсийн мэдлэгийн хүрээ хөргөн болж байгаа. Гончин юм. Мага таад идэх гэдэг үстэй. Банчиг нэм. Тавасан байх. Манайг юу ч нэр хэлдэг шүү. За, тэгэд ямар нэртэй болсон бэ? Манай үн чинь. Тэр орлоо үстэй. Янжин лам. Янжин. Яа, лам ингэж мэгцээ сод юм. Яг юм нэ зодо надад. Янжин лам ч бас энэ чи урлагийн хэрэг ингэж байна. Тийм ээ. За яг одоо надад. Чи их чи надаас олигтой нэр авах гэж байна. Чи намайг яг их чи. Яг энэ дэж шүү. Би тав чамаг юу яах вэ шүү. За. Дээр үд нөө янз янз нэртэй хүмүүс гэж байна. Ямар нэр өгөх вэ? Хатгаас гэж нэр өгдөг хүмүүс үү? Хатгаас ямар аа. Хатгаас. Хатаас ч юм уу гэж. Айлхгүй. Би чамд өгөөгүй байгаа шүү дээ. Монтаж байгаа шүү. Чугаас өгөхгүй шээ. Гур ингэж өгөх байхгүй юу? Өгөн өгөн. Одоо би байгалаа. Байгаль л үгүй. Тэгээ болоо. Аа тэгээ дуусах юм аа. Тэгээд. За. Байгалаа ингээд. Биш нөх гамдахгүй. Ер нь юм. Үйлчлэгийн төвийнх нь үг юм аа та. Тэгээ байгалийнх нь байгаль надад үүрэл. Аа. Асуу зүйл. Үе гал гэж юм уу? Холбоотой байх хэвээр. За за баярлаа. Аа, ингэдэггүй. Сэлэчи дэтал нэр нь хүнтэй хитэн цаг одоо энэ Viber ч юм уу, одоо WeChat ч юм уу, тэ? Messenger чадлж исэн байх. Уцаар гэдэг гэсэн үг л гар марч хэлээл. Дэтал нь үү? Тэгвэл цаг маг аха. Дэтал нь цаг л. Тийм үү? Яг чи юу сайн боддоо? Тийм ээ, дэтал нь цаг аха гэж бодож чинь эсвэл цаг хаахс ч юм уу тийм л. Тэгвэл нөгөө хүүхдтэй юм чинь бас айгүй завгүй те хүүхдтэй гэж итл гоо хүнтэй так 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 ингэдэж чадахгүй те. А зэрэг хитэн хүнтэй тэгж чадлаж байсан байх. Зэрэг үү? Оо хамгийн дээд л нь те.
Гэхдээ ер нь бол нөгөө Facebook дээр хүмүүс ингэ нөгөө юм санал бодлоо хэлэлтэй. Тэгэхээр хариу өгөөд яг нэг 4-5 хүн рүү баярлаа, баярлаа. Өөрт чинь ч гэсэн амжилт ч юм уу тиймэрхүү бичсэн. 4-5. А одоо бол байгалаа олж гоконд орц. За, юу ч яриа. За, одоо яах вэ? Онцон чи ерөөсө бодож үзэж байгаагүй юм байна. Гэтэ чи шатлж гэсэн үг чи. Шатлалт гэдэг л үүтэй бодож. Шатлахгүй яах вэ? Тийм. Тэт одоо юм итгэхгүй. Тоол дараа нь жоохон юу хийнэ. Гэтэ чи ойр үед нэг тийм шатлаа гүм. Тэгээ нөгөө хэр удаан удаан хүн чинь ингээ би биендээ сайн болчих юм гээл нэг найрчих майрчих үед чинь ингээл би илүүг ингээл мессежчээл ингээл одоо чаталдаг үстэ би зүгээр та хоёрыг тэгээ сүүлийн үед ер нь нэг залуучууд эргүүлэхгүй юм бол гэж бодлоо. Оо хүмүүлээ зүгээр нэг баярлаа маярлаахан тэл байгаа юм шүү. Хүү энэ ч бохоо юу амжилт юм биш үү? Мэдгүй би одоо нэг их юм бичээд идэхгүй шүү дээ яг үнэнгээсээ жоохон тэмүрхэм юм уу? Гэт их текст бичээд автсан сэрэлдэж байгаа залах өөр үү гэдэгтэй баг. Тийм тэгвэл тэр залуу сонирхол татахгүй л энэ да тий. Гэ ер нь би нэг тийм их юм их юм бичдэг. Яг уу бичдэг л да ихтэй яг хүнтэй юм эсвэл ярьсан дээр ч үт юм уу. Яг ийм нэг юм Viber Viber юм текст дээр ер нь их тийм урт юм бичих нэг тийм угаасаа сонирхолтой ш. Найзуудтай гач гэсэн. Охтууд ч. Тэ ер нь бол гэхдээ манай сургуулийн хөгжмийн анги болохоор бүгд амар хурдан бичдэг ш. Бичүүл бол тий. Уг нь ер нь тэгээд маш хурдан тэг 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 ш. Манай хамтрагч л алдаг баха тий. Баг харахгүй бичдэг үү? 2-3 удаасаа шүү дээ чи чи гүйлүү. Цүнгөөс баахан буруу муур ямар сайндаа нөгөө Facebook дээр нөгөө эрт цэргийн баярын минь төрхийг гэж бичих чаад эрт цэцгийг явууч. Амар урд тагтагтаг гэдээ явуулсан чинь хүмүүс хаа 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 баах юм. Цэцгийн мэдсэн болоо. Эрт цэцэг болчихсон. Ус тосно тэгээдээ бас. Ус тос. Ашгүй. Би нэг гоё юм ярьж өгөх юм. Чи манай нэг хитэн найз нар, эрэгтэй найз нар бүгдээрээ гайгүй боломжийн амьдралтай л да. Тэгэл зарим нь ихэнх нь сингл ч юм уу те. Тэгэхээр чи бүгдээрээ уух болоод бүгдээрээ машина тавиад нэг хүний прогонд бүгдээрээ суугаад тэгэхээр чи хажуугаар нэг гурван хүн явсан байлаа. Айгүй гоё машин те. Тэгсэн чинь хөөе бүгдээрээ хамтдаа нийлхүү мэлхүү гэж асуусан чинь гурван. Бид нар прогонтой хүмүүстэй явдггүй. Чи нөгөөдөл чи машина мартцсан. Нөгөө ямар машин суудсан мартаас дайвар гэсэн чи нөгөө хүмүүстэй шууд Тийм. Гэр нь жоохон тэгж дүгнэл юм байна те. Дийлийнх нь. Та хоёр одоо ингээд хормоо хийгээд те. Одоо айгуу гоё. Эмхтэн үнийл гоё хөсөлт баярлалтаа эрэхтэн үнээс илүү гэж боддог. Тэгээ хормоо хийгээд бал сараа чи хаана хий гэж боддог вэ? Гоё аяллаад ингээд явал. Болийн арал тарилж шүү дээ. Чи тэг чим уу та хоёр те. За за. Болийн арал тарилж шүү дээ. Арай. Үлсгээд төвдөө нэг тэнэгдэхгүй шүү. Ста би амар сонирхол юм. Юу шүү дээ. Армач юм шим. Нэг одоо ингээд одоо шилбэл ингээл одоо сэл хийлж штэ эмгтэй хүмүүс тийм дуртай байдаг их ингээл масар юм масар гэдэг юм. Нийтлэг ийм одоо хүмүүсийн тийм айгүй юм ботцсон байдаг юм би айгүйсэн бодог байдаг юм шиг эсэл мангар ч юм уу хаалт. Төсөөлдгөө юм да одоо жишээлбэл ингээд тэгээд гой исто гэл би одоо жишээлбэл яг үнэнгээс одоо хүмүүс наа гайхч маа би няар сэн үг юм бэ гэд. Би бол ерөөсө бал армаараа хийдэг хийх талаар огт бодож байгаагүй. Юу аа бодгоо. Мөрөөддөг шүү тий. Тэгээд мэдхгүй тухайн үедээ одоо ямар хүнтэй ч гэрүүл боллоо хэлээ. Тэр үеийн нөхцөл байдал. Нөхцөл байдал дээрээс нь тэр үед дэлхий дээр юу ч гоё боллоо хэлээ тий. Тийм. Тэгэхээр тухайн үед л шийдвэх. Тэрнээс би яг нэрэ бодож байгаагүй. Сэлээ хааны мөний угаасаа Монголд хийд юм уу? Мэдхгүй. Болно шүү дээ. Тийм бол өсөөл хийж болно тий. Гоё. Монголынхаа үзэсгэлэнд байгалаар төлөвлөж байна шүү дээ. Тэр чинь заавал гад. Манай Имба хаан нэх үе Балсар хэвэл. Бали тийм Индонезид манай ээж Балсарын мөнгө өхнө үү, өхгүй нүү те. Бидээр үүсгэний дөөр юм олох нь уу, олохгүй нь уу тэрийгээ бидээр бас бодсон л да. Санхугаа бодлооч үзэн. Аа, би бол би саяхан өөрийнхөө нөгөө нэг би ингээ бодохгүй. Би ерөөхдөө л аялах дуртай л да. Дэлхийн гоё олон орнуудаар явж үзэж, бүгдийг нь гоё үзэж, уул ус, байгаль. Хүний гараар бүтээсэн нь л угаасаа үзэх нь тодорхой тий. Бурхтны гараар одоо дэлхийн ертөнц одоо яаж гоё бүтээсэн тий. Тэр гоё байгальтай газруудыг уул усыг үзье гэж бодод байхгүй. Тэгээ би сая план гаргалаа. Надад нэг 4 сая доллар л хэрэгтэй. За. 4 сая доллар байх юм бол би үл нэг жил гарan айгүй гоё явж байгаа тэр мэр. Бүр дэлхийг тойрол тий. Тий, яг өөрийн очий гэ зөрөөд явж байгаа газар одоо тий. Гавьяат өсхөөр гавьяат шүү дээ тий. Өсхөөр гавьяат битээр бас нэг ойрын үед нэг тийшээ. Бас хүний монголчууд бас нэг тэр болгон очиод байгаагүй бол мэдээж л очисон л байлгүй дээ хүмүүс одоо мөнгөч. Уултан тавих ч юм уу? Чи. Уултай газар. Тийшээ бас яваад битээр ял.
Тэг би яг аль орныг мэдэхгүй нөө. Юу ч төдөлд. Тэгтэл явна гэсэн. Явна л намайг дагуулж явна л гэсэн. Тэг би явъя л гэж бодчихо. Илчүүл онцгүй штэ. Илчүүл аа тийш очих гэж байгаа юм байна. Нин манай дагла ууланд гарч утсан юм уу? Ууланд гарна гарна. Би чинь нэг хэсэг алхахдаг байсан. Одоо ч ихтэй алхачихлаа. Яг чи миний энийг барьц тэ. Ууланд яаж тэ амир хачих. Ууланд яа түр амир чи барьц тэ. Яа. Өнийн би чи я хардаад байгаа юм уу? Тэнийг юм инээ. Тэнийг барьц тэ. Ууланд яа. Хардаагүй. Ууланаас ч яг илүүгэр спортоор болвол хичээл. Тийм үү? Ямар спорт хийх хөө? Аэробик. Оо. Туу аэробик. Стептэй. Оо. За, за, за. Алах юм байна те. Оо, юу гэх юм бэ? Гэвэл. Ер нь гайгүй. Степ аэробикэр бол гайгүй. Гоё юм байна. Тэгвэл сонголт Монголд бол янз сайхан байх гэсэн үг шүү дээ. Сонголт. Би сонголт тим сайтай биш гэхдээ гайгүй. Хүлмэл зүрс. Тим сайтай биш гэж яриад ахчихсан сүп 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 гэдэг. Аэробик ч сүп сүп шүү дээ. Манай мэрэгчлэлч хэцүү шүү дээ. Ян дүрийн хамаагүй ингээд төмөр мөмөр үргэл ингээд дур зоргоорой. Гар хатаарч юм. Тийм болохоор степ аэробик нөгөө илүү мэрэгчлэлтэй илүү тохирлоо. Би ингээд хил анх багшаараа залгаж. Жохон өөр өнгө алдаад гэл холгоод. Үгүй ингээд давсаач. Миний хураас хэрэгцэн өшиж байгаа чи. Амар өвдөл заримдаа болохоор ингээд таглаач гэж өшиж байгаа. Яа. Самын гол нь би одоо бол тэрэн дээрөөс харамсдгүй тэгснээрээ би илүү одоо юм мэдэрч авсан тий. Чи ингээ ярьж чи. Би чи ингээ ярьж яг л юм би чи. Яг хин багштай байлаа. Би ярианы хэл ярих юм багш шүү. Миний хамгийн анхны өгшлөөр Батмөх гээд ирэхдээ өгшөсөн дараа нь болохоор жаргал өгштэй хоёулаа айгу зөөлөн багш ахгүй. Тэгэд тэр хооронд тэгэл яг хуу нөгөө заримдаа багш байхгүй үед нөөр багш солигдчихсэн шүү. Тэр үедээ бас нөдөвлөхгүй жоо. Манай багш айгу балир гэдэгсээ одоо ингээ тавлаа шүү тий. Айгу эндээс ч юм. Яаж ч болохгүй. Буруу ингээл өнгө. Чи тэр чимхгүй гэдэг барьда. Би бас аэрбэгт явчих чинь барьда. Тэгээд нэг чинь би тэг ингээд хуруугаа мушгуулсан чинь шууд нүлмс ингээд нүдэн дээр ингээд бөө хураад тэгүнте тэрийг ширгэх гэдэг ихчдэг байхгүй дээш харч тэгүнте өчи юу да муухаараад байгаа юм. Намаа бүү тэгүнте би өөрөө ирэхгүй ваа гэдэг юм. Зөвхөн шахтад орд юм бэ те хөгжим бүжиг бол тэгээд 10 дугаарыг төгсгөө. Куштэ 12 12 үх 12 нэг удаас юм нэтэ манагш айгүйх ингээд тоглож байхаар ингээд гар дээр айгүйх цогт өгсөн хэвгүй чи чи наатга ингээч гэл тэгэл би нэг удаа амар ингээд тоглолоостай уйлал эндээсээ чигчүүхүүлээс ингээлж ингээлээс тэгэл ингээд нөгөө хийл чи нөгөө нүлмс урсан гут нөгөө лак болохлоор ингээд хата цагалтчихдээ хийл нөө нэг уйлч муйлаад ингээд тэгсэр ах хүрхэн амт ингээд загалт тэгэл нэг удаа амар ингээд тоглолчсэн чинь багш дандаа цогт өгөх байхгүй тэгэл зааста нэрэ нэг удаа л багшиг нэг Би айгүйг тэгэж аддаг гэсэн чинь цохолт их юм болоо. Шин цохоо гэж хэлсэн. Тэгээд тэгээд байна. Тийм байл тохолдог. Эхлээл амар чангалалт өгс. Тэгээд тэр нөө симчок байх штэ. Тэгэл би ингээл чинь таа аваад ир гэлдэг чаал багш нөгөө тэр чинь нот дээр ингээл зааж штэ. Нэг урт болохоор нь энэ нота ингээл шиш ингээч гэл. Тэгэл надад тийм цаорхоо нота гэдэг үчилээ. Багш ингэсээр байгаа цаалт. Би ч чиний өдөр амар үсгэлээ ороод ирсэн. Нотнууд нь ирээчлээд юусэн уншигдчихгүй бүр чи юудний давтаагүй юм уу чи цээж гисэн мэт одоо шалгалттай чи юу үзүүл гисэн. Бүр ингээд нэг үсэн чи зодуулаа нэг үсэн чи ухаалтад унтсан бишээ. Энэ чи газар багш хүү үзгөрөө миний охин хүү одоо бушуу гэртэ хараараа хүү хүү ингээ. Бүр ухаалт. Тэгтээс амар чанга гараар тий. Одоо би бүр би одоо сургуультай ажилладаг мөртлөө тэр үед байсан хөгшин багш нараас айгаас гаргав. Тэгэхээр багш нар нэг нэгээр орж ирэл нь арсын өвчөөд өгөөч нь юу ч төгтдгүй юмнуудыг гэл ёо тий. Зүрх авч байгаа хэд хэдэн зүйлийг үлсэж нэвтрүүлэх хөдөлгөөн дээр ухаалт жунж гай болно шүү дээ. Яа. Оо. Гэхдээ амар инээдтэй байла та яриг сонсосоо байсан ч гоё юм. Ангийнхныгаа анагаагаа ярил ерөөсөө дуусахгүй шүү дээ. Тийш дуусахгүй шүү. Эхнэртэй атгуулдаг ир гэж ямар ирэх хэлтийм бэ? Итгэхгүй шүү дээ. Өглөөч. Эхнэртэй атгуулдаг эхнэрээ. Ир хэд тах чи. Ир юм уу? Үсгэлэн байна уу? Унах үед бурхан байна. Үгүй ээ. Мэдгүй одоо тэгэл заримдаа атгуулах бас зүгээр шүү дээ. Аль аль нь харилцсан бие биенийг ингээл чадчих байгаа нэг нь нэг бүх удирдлагыг аваад жолоод ч чадаад бүх санаачлалыг гартаа бол бас болно гэж боддгоо. Чадчих байгаа нэг нь лөө. Чи би чамд базагтаад байна гэсэн нэрээ. Найс нартайгаа очиж уун гутаа чи юу вэ? Чи минь гэдэг те. Царигийн харангуйтаа миний ханаа энэ гэдэг ч юм уу те.
ерөөс тийм байж болохгүй. Ихтэй эмхтэй хоёр хүн бол ерөөсөө л нэг л нэгэнт л нэг хүн болсон дундаасаа хүүхэд гаргацсан тий. Амьдралыг бол одоо төгсгөлийг харна гэд эхэлсэн бол тийм бол байж болохгүй гэж боддог. Манай нэг найз нэг энэ 100 айлын тэргээр барилга бариад яваад байгаа байхгүй. Тэгээ нөгөө газар чөлөөлөх нөгөө хүмүүстэй нөгөө тохиролцоод одоо танаа энэ хашаагч нь тэдэр үндий тань тэд өөрөө байр үгий тий. Ингээд хийгээд тохиролцож яваад байгаа байхгүй. Тэгээ оцсон чинь өглөөөр ингээл явдсан юм байна л да. Өглөөөр ингээл явсан бот яаж юм гэхээр аа гэртээ дандаа л нөгөө ихнэрүүд нь ажилдаа явцсан. Аа. Нөхрүүд нь хүүхдээ харцсан байж байгаа айлууд одоо нэг 20 айлаар орлоо гэхдээ баг 18-д нь тийм байл гэн шүү. Тэгэхээр би бодчихсан баггүй одоо сүүлийн манай бас ирчүүд ба жоохон сул дорой болоод байгаа юм болов уу гэж бодлаа. Гэтэ байгаад чи юу л яг ингээд одоо ингээд ярихтаа бол их тийм нухацтай ярьж яг амьдрал дээр чинь л хөвчлөлтэй юм хэвчтэй билээ тий. Тийм юу надад хөвчлөлт шүү дээ. Тийм. Манай сэтгэл манай хөвчмөж их мөхтөөр. Аа. Би очлоо би хөвчмөж хөвчлөлт би их гонигтай юм. Үгүй үгүй юу юу яах та битэр гэж ярьж байхгүй. Хөвчлөлтэй юм хэвчээч одоо орон дотор айгаа сайн байдаг гинэ. Тийм үү. А тийм ээ. Үзчих болох уу тэрийг ингээд дараагийнхаа дугаараар үзчихтэй. Тийм байлээ гэдэг ч юм уу. Тийм хариулт яаж болох вэ? Дараа нь хоёул орон дотор камер тавьчаал бичлэгээ үзүүлчихлээ. За чи хийсэн шиг байна. Тэгэхээр цаашдын зорилго чи ер нь юу байна? А битэрийн цаашдын зорилго бол битэр Монгол шинэлэг гэсэн юм болгоныг битэр хийхийг зорино. А зөвөр нэг нууцаа ингээд яг одоо ингээд залчихад манай энэ нэвтрүүлэг бол одоо YouTube-аар явж байгаа. А Facebook-аар явж байгаа. Монголын хамгийн анхны нэвтрүүлэг, сошиал нэвтрүүлэг тийм. А битүүрийн араас бол мэдээж зөндөө олон нэвтрүүлгүүд гарч ирнэ. Энэ бол ойлгомжтой цаг хугацааны юм. Жишээлбэл би 2006 онд Үннүү гэж ток шоу хийдэг байсан тийм. А тэрний араас олон л бас тиймэрхүү төрлийн нэвтрүүлгүүд сэтгүүлчний асуулч гэсэн арай өөр болж гарч ирсэн. А селебритер онлайнаар хийлээ. Битэрт одоо ч би сэтгүүлч гэж байхгүй тийм. Гурвалаа л гой буу халж байгаа. Зочин гэж байхгүйгээр ингэж үзүүлж чадчихна гэдэг чинь сэтгүүлцэн бас өөр юм. Шинжлэл. А битэри одоо бас хамгийн их хүсэж байгаа мөрөөдж байгаа зүйл бол битэр Монголд хамгийн анхны лайв шоуг хийж байгаа. Энэ лайв шоу яаг гэдэг юм бэ? Одоо жишээлбэл Сэлигийн төрсө өдөр ч юм уу, дуучин Сарантайгийн төрсө өдөр болно. Тэнгүүд битэр шууд лайваар үзүүлж шин. Тийм шүү. Хэж ирээ зарлж байгаа л. Ми төрсө өдөр удах болох гэж байгаа. Дүл чин төрсө өдөр лайваар үзүүлэх үү? Гоё. Тэгээд найз нөхөд ч суулгаж байгаа л хоо яриа мэрэ яриа. Тэгэл тэнд 30 минут болоод ч юм уу те 40 минут болоод тэгэл дуусчих ч болно. Тэгэл цаашаага мэдээж чи юун таа хоорондоо хэрэлдэн би хийлэрээ лаг чи хийлэрээ лаг гэх хоорондоо би мэрэгчлэрээ лаг чи лаг чиний хийлт олдог юм байсан ингээл чи самардна. Тэр болгоныг бол бас заримдаа бас төвөрлж үзүүлнэ. Энэ бол Монголда бид нэр шинжлэл гэж ойлгож олно л да. За төрүүлж алхаж байгаа битэрийг юнитэл шиг юнитэл мондог дандаа төрүүлж алхадаг. Одоо техникийн хаг шинжлэл хийгээд дуусчих ийнэ гэж юм. Маш олон зүйл гарган бас 4 сарын 5-нд одоо энэ Samsung S5-ийн нээлтийг Монголд дэлхийн нээлттэй хамт хийнэ гэж байна. Манай юу дэлчихэд. А чи ингээд нэг залуу ч юм уу эсвэл нэг юм руу бүр ингээд харцаа салгаж чадахгүй гүлэрч үзсэн. Үзсэн. Олон хүний нүдэн дээр. Хүн рүү биш юм байна. Гэтэл зүгээр юм руу бол хүн гүлэрдэг ч заримдаа. Аа. Эвгүй байдалд ороод гүлэрч тэгж үзсэн. Гүн юм байна. Гүй. Гүй. Чимээ. Химсаа. Чимээ юу гэж байна? Өнөөдөр яац юм бэ хөрх манай юм ба? Питэст явчихгүй заач. Өгдөн амин хөндөр байгаа байж. Нөгөө хүмүүс ажилт ингэ. Чи Валентин нар юу их ингэсэн чинь. Хөл хийдэг. Питэст явдаг. Нөгөө нэнс. Чи Валентин нар юу гэж чи хөл хийдэг гэдэг. За. За. Дуусчихно үү те. Би билгээ өгөх үү тэгвэл. Тэгэж минь нэз билгээ өгч. За. За энэ болохоор миний хамгийн сүүлд нөгөө гаргасан цагаан сүмийн давхардаг давхар ярьж байгаа. Хайфа дээр байгаа байх. Хайфа рекордсын бүгсэл. Тийм сүүлд гаргасан зүйл яахгүй юу? Оо за юм. Би яг ярьсан давхардаг юм. Цагаан сүгэний ургамлоо гэж. Домог. Домогоо тий. Цагаан сүний домог гэж. Цагаан сүний домогоо гэж хэж битсэн байгаа. А бас Unitel Univision-ы видео сан дээр миний хийсэн баасан гар кино орсон байгаа үзээрэй. А манай бас Facebook хуудсаа нэрээ нэг дээрээ эн NBN Celly гэдэг ингээд томоор ч гэдээр бараг гардаг хаа. Заавал нийтээрээ заав. Яг гэх юм бол нөгөө бид нар бас Facebook-тэй хамтарч ажиллаж байгаа. Зөвхөн нөгөө лайк дарсан хүмүүс рүүгээ нөгөө нэвтрүүлгийнхаа шин дугаарыг өгдгөөр хийх чад. Тэгэхгүй бол нөгөө нэг бас яг тодорхой хүрээнд кликгүй бол бас битэрийг ойлгодог хүмүүс байна. Ойлгохгүй хүмүүс байна. Тэднэр лүгээ нөгөө нэг линкийн шууд явуулчихдаг хийж байгаа учраас манай пэйжтэй нэг дээрээ NBN Celly. Баярлалаа та бүхэндээ. Болцноо. Хамгийн мөрийн дээр